Тэгэхээр тавталхан орд бол Монгол хүн бүрийн хувьцаа эзэмшдэг монголчуудын өмч юм. 2015 онд тавталхан ордыг нүүрсчдийн нам гих улс төр бизнесийн бүлэглэл энерги ресурсын толгоо хятадын компанид өгөх гэрээг засгийн газраас батлуулахар завдж байсан. Зарим улсын хурлын даргаын захирамжаар байгуулагдсан ажлын хэсэг шуурхай ажилласны дүнд тухайн компанийг дампуурлаа зарлах гэж байгааг мэдсэн юм. 2016 оны улсын хурлын сонгуулиар нүүрсчдийн нам бүлэглэл за төрд эрх мэдлээ тогтоох гэж байна. Тиймээс одоо тавталхан төсөл дээр гарын үсгээ зурсан 40 гишүүнийг дэмжиэд бусдыг нь дэмжихгүй байхыг Эрдэнэс тавталхан ажилчдын төлөөлөл уриалсан юм а. Тавталхан ордыг ард түмэндээ үлдээе. Ард түмний өмч байлгая. Нэгдүгээр, хоёрдугаар болохоор тавталхан орд газрыг согцоор нь яаж хөгжүүлэх вэ? Эрдэнэс баг нуурын жишгээр тийм ээ. Ер нь товчхондоо яг энийг тусгасан ийм л тогтоолын төсөл байгаа юм. Тэгээд энэ тогтоолын төслийг маань манай улсын хурлын 40 гишүүн дэмжиж за энэгээр ингэж хайш нь явуулъя гэж гар үсэг зурж баталгаажуулсан байдаг. Харамсалтай нь улсын хурлаараа одоо хилцүүлж амжаагүй байжгаад одоо ингээд сонгуультай толчлаа л да. Тэгэхээр бид нар л одоо энэ удаагийн сонгуульд энэ 40 гишүүнийг дэмжээсэ. Тэгээ энэ 40 гишүүн бол одоо бүх нам эвслээс байгаа. Тэг. 40 гишүүнийг дэмжиж ярьж байгаа. 40 гишүүний эсрэг талд нь бас нэг 30 хэдэн үлдчихэд үгүй ээ гэдэг гар үсэг зурхгүй үлдчихэд нь шүү дээ. Тэгэхээр бид тэдний дунд ч одоо нэг нүүрсчдийн нам гэдэг хүмүүс чинь явж байгаа. Тэгээ одоо энэ сонгуулаараа тэд нар дахиж олон суудлаа авч өөрсдийнхөө одоо энэ тавталхаг авах гэсэн эрх шиг хэрэгжүүлэх юм бол олон суудлаа авч орж ирэх гэж байгаа. Ийм л энгийн ойлголцоо. Тэгэхээр ингээд энд бол арт хүмүүс маань өөрсдөө их энгийн байдлаар хандаад дүн шинжилгээ хийгээд тэгээ сонгуулаа зөөх баха гэж бодож байна. Тэгэхээр тавталхан ордод их хэмжээний хин орд ол илэрсэн байгаа. Харин энэ ордыг засгийн газар шууд мэдээлдэ авсныг тед буруутгаж байсан юм. Манай компани, манай ажилчдын, манай ашиглалтын талбайгаас орсон хин үйлдвэрийг засгийн газар болоод дулааж авсан. Маш том орд байгаа байхгүй юу? Энэ нь бол Утаагүй Улаанбаатар болгоны би хамгийн сүүлийнхээ эвлэн баг хурал дээр би бас энэ талаар мэдээж ирсэн. Тэгэхээр энэ метан хийгдэг манайхан чинь зөвхөн нүүрсээ зараад би тэрнээс мөнгө олно тий, намины дундаас ашиг олно гэж бодож ирсэн бол энэ хийн орд ирснээр бол яг хуу манай монголчуудын одоо хөгжилд эрчим хүчний асар том нөөц байгаа байхгүй. Утаагүй болох, газтай болох одоо тийм ээ машин дэрэгтэй бол адаглаад жижиглэх гэсах гэл ингээл олон юм биш үү. За иргэн бүхэн хувь эзэмшлэг таван толгоогоо авч үлдэхийн тулд тараасан мөнгөнд нь хууртаж саналаа өгөхгүй байхыг тед уриалсан юм. Сонгуулийн хуулиар бэлэн мөнгө тараах амлахгүй байхыг одоо хориглосон. Тиймээс энэ хууль зөрчсөн үйл ажиллагааг дэмжихгүй байхыг Эрдэнэс таван толгоо ажилчдын төлөөлөл нийт сонгогчдод хандан уриалсан юм.